N+ төлөвлөж байна. Сайн уу найз минь? Зохиолч Мельсим Пүрүма. Зохиолыг уншсан Сод Чимэг. Сайн уу найз минь? Эцэг эхийн минь тухай асуувал би шуудхан хамраа өрчөөлгөн тэднийг би танина. Илүү ихийг мэдхийг хүсвэл манай гэрт нэг хоноход хангалттай гэж хэгжүүрхэн хариулдаг 5 настай охин байлаа. Дараа нь эцэг эхийнхээ үрд сүнэж мөхсөн хайр дурлалын нурам донд чимээгүйхэн өндих гэж тэмүүлж буй 6 настай цэцэгхэн би уйтгар гунигт бүрмөсөн автав. Эцэст нь 7 нас хүрэхэд оюун ухаан минь тэлж, орчлонг танихтайгаа болж, эцэг эх хоёрынхон энгийн бус гажиг харилцааг эргэлт буцалтгүйгээр ойлгож авсан юм. Тэдний харц гуниг гутралдаа живж өгсөн хүнийх шиг, бас хоорондоо үхэж байсан ч ярилцахгүй юм шүү гэсэн шиг уруулаа тас жимийн гэр дотроо жингүйдэн явцгаана. Тиймээс тэднээс хайр магтаал хүртэх гэж аягаа угаадаг, хогоо шүүрддэг, онц сурдаг, цовоо нэгэн байхгүй юм шүү гэж чимээгүйхэн дотроо зөрүүдлэн шатаж явсан 8 насны минь төрсөн өдрөөр тэд анх удаа галын өрөөнд хамт байхыг харах цочирдон байлаа. Ээж аяг угааж, харин аав гараа эсгсэн гэх шалтгаанаар шархны наалд хайв. Ээж уг нь хаана байгааг нь сайн мэдэгч хуруугаараа тэнд энд гэж чиглүүлвч амнаас нь харин аваа гарсангүй. Аавч гэсэн хаана байгааг нь асууж болохч мөнхгөр эрлэн үргэлжлүүлсээр байхыг харж лаага үлэхдээ "Бурхан минь, үрдийн үнэнч найзтай болгож өгөөч" гэж гуйлаа. Энэ хүслээ би 9 нас, 10 нас, 11 насны төрсөн өдрөөрөө ч гуйсаар байсан юм. Итгэл сэтгэл мөхөж, өсөн үндийж байгаа биеийн минь халуун цус хүйтэн хүндий гэрт царцаж эхлэв. Гэтэл бурхан уйггүй гуйлтыг минь гинэт сонсож 12 настайд минь үрдийн үнэнч найзыг над руу илгээсэн юм да. Тэрнийг ирэхээс өмнө амьдрал ямар байсныг цухас дурдвал талархлын баяр, шин жилийн баяр гэх мэт гадуур хоололдог гэр бүлийн тэмдэглэлт өдрүүд мөн айлд гэр бүлээрээ зочлох, бие биедээ өгөх бэлгэн гацуур доор тавих зэргийг би зөвхөн киноноос үзэж өсөв. Зул сарын гацуурыг ихэвчлэн аав засах ба ээж ажлын өрөөндөө бүгнэ. Хамтдаа засвал дэлхий сүнэн гэж хин нэгэн хэлчихсэн юм шиг аашилцгаана. Харин би цонхоор бусад айлуудын эцэг их хүүхдүүдтэйгээ хамтдаа гацуураа засаж байгаа аз жаргалтай дүрсийг харж суудаг байлаа. Аав болчихлоо гэхт нь эргчиж харалгүй. Хинт хамаатай юм хэмээхэд аав чамд хамаатай гэж хөгжүүн хэлээд надаас таатай хариу хүлээж цөхөн. Харин би гадуур бие зүй зохистой авч явж ахмад хүмүүсийг хатагтай ноёнтон хэмээн дуудаж үргэлж уучлаарай болох уу би танд туслах уу гэх зэрэг үгийг өдөр бүрийн талах шиг хэрэглэнэ. Эдгээр үгсийн хариуд ямар хөөрхөн охин бэ? Үнэхээр гайхалтай хүмүүжлтэй юм гэж чиний аав ээж чамаар ямар их бахархдаг болоо гэх хариу сонсно. Тэр бүрд нь ширхэгч тоосгүй гэлтгнах гутлын хоншоор зохих байрлалд тавьж цав цагаахан оймсны түрүүгээ өвдөг хүртэл татсан хөлөө нуглан танд талархлаа гэж ихэмсгээр хариулан эгдүүг нь хүргэж орхидог зайлтай охин болов. Ангидаа бол хамгийн дэгжин, онц сурдаг, сүргийн манлайлагч нэгэн бөгөөд бусдыг эрхшээлдээ эвтэйхэн оруулдаг, бас эвтэйхэн өөрөөсөө түлхэж чадна. Ангийн тэрч бүхэл сургуулийн хүүхдүүдийн бүх нууцыг мэддэг мэт дээгүр царайлсан нэгэн байв. Гэвч гэртээ харих гунигт замаар алхахдаа ганцаардсан, шаналсан, нүмер нөөлөг хайсан гүлэг болж хувирна. Хаалгаа өөрөө тайлж, ширээний ард бэлдэж тавьсан хоолыг идэнгээ эзэнгүй ханхаах гэрээн тойруулан харахтаа маргааш хурдан болоосаа гэж залбирна. Дараа нь даалгавраа хийж эцэст нь ном уншиж байгаад унтаж орхино. Азар нэг мэтгэд өглөө болчихдог. Галын өрөөнд аанайл хоол бэлдсэн байх ба хажууд нь оройтно гэх зурвас зайрмаг авах бутархай зоостой хамт үлдээсэн байхыг баярлсан сэтгэлгүйгээр халааслана. Эцэг их хоёр унтаж байхад минь ирээд явчихдаг Санта Клаус мэт. Дүүрэн тавилгатаач нурууны ус босом хоосон герт би хөлд хилд орж дараа нь ганцаардмал хүүхэд болсон юм. Амралтын өдрийг бид гурав өөрөө өрөөндөө уйтгарлаж өнгөрүүлнэ. Заримдаа цонхоор харж суух намайг чухам юу бодож байгааг аав асуудаг. Харин би өөрсөд шиг нь гуниг гутралд живсэн харцаар ширтэж "Хүүхэд насаа өрөвдөж байна.
Химээвэл аав аль болох байдлыг хөгжилтэй тал руу хандуулах гэж. Өө, тэр нохоо явж гин. Миний охин нохоо авах уу? Гэх нь цухлыг минь төрүүлж орхино. Бид гурав хинэн ч хинтэйгээ үг ярихгүйгээр бүтэн сар болж чаддаг байлаа. Би тэдний тусгал болж өсөж байгаагаа өөрөө сайн мэднэ. Харин тэд мэддэггүй. Чив чимээгүй дунд хитрхи гунигтайгаар зочны өрөө, галын өрөө, тус тусын өрөө рүүгээ юу ч юм хийгээд алхацгаагаад л байна. Ядаж ахын асуудал ярих өрөө ч өрнөхгүй. Тэд зөвхөн ганцаараа байхдаа надтай ярина. Хичээл нь сайн уу? Найзтай болсон уу? Ямар хоол идэхүү гэж ээж надаас асууж байхад нь аав ороод ирвэл даруйхан босоод явчихна. Аав үргэлжлүүлэн авахыг хүссэн зүйл бий юу? Хамтдаа цэцэрлэгт хүрээлэн явах уу? Маргааш хоёулаа гэж хамаатуулж ярих боловч хизээч хамтдаа цэцэрлэгт хүрээлэн явж үзээгүй юм. Өдөш бүр би өглөө болоосай гэж залбирсаар орныхоо дэргэд өмсөх хувцаан бэлдэж, шахагаа хідэн удаа тосолж, халаасаа чихрээр дүүргэж, бяцхан өрөөндөө дуу шуутайхан аж төрсөөр дасжээ. Ангидаа маш олон найзтай боловч үнэн ч найзгүй гэдгээ жил ирэх тусам мэдэрч байлаа. Хичээл тарж хонх цохих мөч зүрхийг минь өмөргүүлж орхиход сургуультай амьд хүмүүсийн дунд үлдэх гэж ангиа цэвэрлэж зарим хүүхдийг ятгаж даалгавраа хамт хийх зэргээр цаг мөчөөс зулгаавч хэдий хэр удлаа гэж надаас бусад хүүхдүүд гэрлүүгээ яарч надаас бусад хүүхдүүдийн эцэг эхчүүд сургуулийн гадаа ногоон цувтай саарал даашинцтайгаа инээмсэглэн зогсох дүр зургийн өмнөр нүдэн анин өнгөрөх хэцүү. Зуны амралт эхлэхэд хүүхэд бүр гэр бүлэрээ хаашаа аялах гэж байгаагаа ам уралдан ярьцгаахт нь атаархаж өөхөх шахлаа. Өөд нь эцгийгээ орж ирэхэд бидэнд зуны амралт бий болов гэж ихэд болгоомжтойхон асуув. Эцэг хүрмээ тайлангаа унтахгүй яасан юм? Ээж нь ирсэн үү? Би маш их ажилтай. Гэсэн чи мэдэж байгаа шүү дээ. Ээж чинь явбал би явахгүй. Намайг явбал ээж чинь явахгүй гэдгийг гэсээр мөнхийн өрсөлдөгчөө өрөөнүүдээр хайхрамжгүй хайснаа мэдээжийн юм асуусан намайг бүр шоолох янзтай жиргэр сахлаа илэн мушилцав. Дараа нь би эхийгээ орж ирэнгүүт өнөх өрөвдөлтөй асуултаа тавилаа. Мөн л адилхан төвөгшөөсөн хариулт гайхаж шоолсон харцаар шагнуулав. Ингээд зуныг даван туулах сэтгэл зүйн бэлтгэлээ хангах гэж оролдов. Зуны амралтын үеэр 12 нас хүрлээ. Юмыг яаж мэдэх вүлээ? Сүүлийн удаа нөгөө өрөвдөлтөй хүслээ шивнэ гэсээр лаага үлээхэд аав алга ташиж ээж хайрцагтай бэлэг гардуулав. Онц зүйл болсонгүй. Ээж аав хоёр минь юуны ч төлөө юм өдөр шөнөгүй ажиллаж гэртээ ховорхон үзэгдэнэ. Би хуудас бүрэн ганцаардал гэдэг үгээр дүүрэн тэмдэглэлийн дэвтрээ тэврэн гэртээ хин нэгэн би эсхийг хайж зуныг барав. Орныхоо толгой дээр өлгсөн хуанли дээр хичээлийн шинэ жил эхлэх өдрийг тоолж арай гэж давж гарсан гаслант өдрөө шөнө нь улаан хэрээс татаж булшлахдаа миний амьдралд дахиад ийм уйтгартай өдөр битгий ирээсэ гэж хүсвч маргааш нь дахиад ирэхийг яана. Урт өдрүүдийг арай гэж барсаар хичээлийн шинэ жил эхлэхэд цусаар уйлсан мэт улаан ирээн хуанли бит хоёрын зовлон дуусав. Бусад хүүхдүүд дэ амин дэмээ хангалттай авснаа нь илт мэдэгдэх эрүүл бор царайнда баяр хөөр тодруулсаар ирцгээлээ. Биеийн өсөлт нь илт мэдэгдэх ба гялалтсан бор царайтай хүүхдүүдийн дунд би цонхийсэн царайтай түнэ муутай ихэмсэг ятуу шувуу шиг толгой хаялан зогсно. Тэд намайг тойрон "Чи чинь аялалд яваагүй юм уу?" гэж шалгаахад аялын үед би хордлого авч сүүлийн 2-7 хоногийг эмнэлэгт өнгөрүүлсэн юм л да гэж тоомжиргүй хэлж мөрөө хавчлаа. Ганцаардал намайг худлаа ярихыг шаардаж бүр худлаа яриулж сургажээ. Эхний өдөр ангид аялал, адал явдал, зуны цуслангийн шохоорхлын ачаар хичнээн том болсноо гайхуулан сайрхах яриа хөөрөө дүүрэн өрнөлөө. Мөн хөвгүүд өндөр намаа үзэн бужигнаж харин охид сарын тэмдгийн мөчлөг хөхөвчний хэмжээ зуны зуурдын дурлалын тухай гэд олж мэдцгээсэн бүхнээ ам өрсөн шивнэцгэн. Би альч бүлэгт орж чадахгүй байв. Тиймээс октын дунд зунжин үзсэн цуврал кино нэвтрүүлгээс олж мэдсэн бүхнээ өөрт тохиолдсон мэт үнэмшилтэй ярьж хэсэг анхаарлын төвд орж хэсэг анхаарлын төвөөс гарахаараа хөвгүүд дээр очиж зунжин үзсэн спортын нэвтрүүлгээс тоглолтуудыг бодитоор үзсэн юм шиг хэрхэн догдолсноо хуурамгаар хүч нэмэн ярьж тамирчдын нэрийг хизээний танил юм шиг дотомчлон дуудаж бүх нийтийн анхаарлд орж чадлаа. Гэвч гэр бүлтэйгээ хэрхэн зугааснаа ярьж дурсгалт газруудаар аялсан баримтаан дэлгэж зургаан бие биедээ гайхуулахад миний хүчин мөхсдөв. Би хичнээн үнэмшилтэй бурлаач гэсэн зураг байхгүй бол тэдний хүрээнд яагаад ч орж чадахгүй.
Тэд надаас аяллаа батал гэж зураг нэгцгээхэд нийл мөрний эргээр зугаалж байлаа. Аав ээж хоёр минь нэгэн шүхэр доор юух чим шивнэлдэн хаяахан өнсөлцөхөд би яахан садаа болох вүлээ. Тэгээд жаргаж байгаа нарны туяаг дарах гэж улаарч яваад сордог элсэн дээр гიშгснээ гинтхэн мэдэв. Эхлээд миний зүүн хөлийг өвдөх хүртэл сороход аав бид жин нэмэх бүхнээ тайл гэж орилов. Би ч хамгийн түрүүнд хүзүүндээ зөөсөн зургийн аппарата дараа нь хашин зөөлтөө сэрсэн малгайгаа тайлж байж сордог элснээс амьд гарсан гिचхэв. Тэд ч итгэлээ. Гэвч хичээл тартал нулимс юу юугүй гарчих гээд арай гэж залгиж байлаа. Гэрийнхээ хаалгаар ороод асгартал уйлж яагаад хүүхэд насыг минь үгүй хийж байгаа юм бэ гэж өөрөөсөө асуув. Маргааш нь манай ангид шинэ хүүхэд шилжиж ирэв. Уг нь олон хүүхэд шилжиж ирсэн л дээ. Тэд бүгд хин нэгний нөмөр нөөлөг хайж, тус тусдаа хин нэгний сайн найз болчихно. Би ч гэсэн шинэ анги танихгүй хүүхдүүд дунд орвол аль наашаа гэсний л налах байх. Ангийн багш солигдож яхир аштай, он удаан жил багшилсан туршлагатай ч уйтгартай эмэгтэй багшлах болсон таагүй мэдээтэй 2 дахь өдрийг өгтөв. Хуучин багш минь залуухан, гал цогонд бадарсан бүсгүй байсан ба биеийн тамирын багш түүнд ухаангүй хайртай байсан гэдэг. Би нусандаа тагларч явдаг жижигхэн биетэйч ээж нь багш гэдгээр өөрийгөө дүвийлгэж явдаг ангийнхаа жаалтай хамт заал руу бөмбөг хүргэж өгөхөөр очив. Багшийн өрөө рүү очиж хаалгаар нь шагаавал биеийн тамирын цэмцгэр зэгзгэр багш маань ангийн багшийн хүзүү нүрийг ёстол шүлсдэж өгч байв. Бас гар нь үргэлж өмсдөг саарл өнгийн банцлын сөвчгсөн байв. Гэтэл нусан таглаа маань "Хүүх, би ээжд хэлэндэ" гэж заналтай хэлээд "Тэнд биеийн тамирын багш ангийн багшийн банцлыг сүгсэн" гэд шуудхан орилоод гүйчгэв. Гэвч тэр явдлаас хойш багш ажилласаа халагдсан юм. Түүнээс хойш би тэрнийг үзэн ядаж найзлахаа болж мөн бусад хүүхдүүдэд тэрнтэй найзлахгүй байхыг уйггүй ятгсаар ирсэн. Хэрвээ тэрний тухай яриа гарвал би ямар 5 үг чулуутахаа дэндүү сайн мэднэ. Ажилд орсон цагаас хойш хар хунаастай банзал эсвэл саарл банзал хоёроос салдгүй багш минь нэгэн удаа гэртээ харихаас хаширч ядан шатаар уруудаж байтал надтай дотн яриа өрнүүлв. Багш над шиг ганцаараа өссөн түүхээ хуваалцаж "Тиймээс чамайг дэндүү сайн ойлгож байна. Химээж надад онцгой инэрэнгүй хандаад байгааг нь 2 жилийн турш мэдрэхтэй гэр бүлээсээ авч чаддгүй хайр халамжийг хит ойроос биш алсуураар амсаж байгаадаа сэтгэл жаахан ч гэсэн үеиг байлаа." Шинээр шилжиж ирсэн охины харц нь хуучин багшийн минь дүлгөөхөн гунигтай ч юм шиг гал цогтой ч юм шиг нүдтэй их адилхан харагдсан тул би хормын төдий дурсамжинд автжээ. Би шинээр ирсэн танил харцтай хүүхдийг өөрийн дагалдагчаа болгох хүсэлтэйгээр сончход түүний харагдах байдал яавч миний зиндаанд хүрсэнгүй. Тэр санд минд дүрм товцоо өмснө нь илт ба цүнхний захилгаан нь нэвдэрч тэрнийгээ далдлах гэж гараараа дарахт нь хумсаа аваагүй ба гар нь ажилд нухлагдсан мэт эн тэндээ эсгсэн сорвин цагаарч харагдав. Тэгээд бүр самбарын өмнө эвшээлгсэн шигээ хинэггүй зогсхон даанч бүдүүлэг. Эвэр хүрээтэй шилэн дээрээсээ тухаараа харж зогссон багш бодвол хэний хажууд суулгахаа бодож байгаа биз? Ангид зэрэглэл гэж байдаг да. Тэр миний бодлоор шууд муу сурлагтан доожо гүйчүүдийн игнэнд зүү ёсоор орох нь тодорхой. Өтгөн хар сормоостай нүд нь өндөр хамар нэмгэн уруултай зогтсон гэж жигтэйхэн үсэндээ ягаан тууз эв хавгүй зангидсан нь түүний хайнга дуу гоо үдсгэлэнг бүр тодтгох хаж. Ангийн хөвгүүд өөр зураа нудралцаж хөөхий юм а доожогүйч гэсэн дажгүй юм гэж дүнгнэлтгэд охид хий ханиалган дохио өгч эсэргүүцлээ дээд зэргээр илэрхийллээ. Ангийн жаалууд гинтхэн шүнийн клубын хөлчөө ирс шиг л "Багшаа, миний хажууд суулга, харин чи цаашаа" гэж орилолтов. Би дууч гардгүй, амьсгаач гардгүй нэгэн хөвгүүний хажууд суудаг бөгөөд тэрэндээ дээрлэхгүй хандна. Нэг үгээр бол эцэг ихтэй гаргасан гомдол бачуурлаа тэрэнд гаргаж тайвширдаг байв. Тэрний хитрхийн номо байдал надад таарсан боксийн мишок гэсэн үг. Тэрнтэй би 2 жил хамт сууж, 3 дахь жилдээ яг уйдаж өгөх гэж байсан ч охид хөвгүүд сөөлжилж суудаг уламжлалаа бодож шинэ охиныг хэний дэргэд суулгах болоо гэж хүлээж байв. Багш ангийнхантайгаа танилцаарай гэхэд тэр буйлныхаа завсар хийсэн бохоо гараараа ухаж гүдхийн залгиснаа цовоо дуугаар "Мишель" гэлээ. Хөвгүүд ч дахин орилолдож "Мишель, Мишель, миний хажууд суу. Ямар игдүүтэй нэртэй юм бэ" гэж зүрхэн хөөрөн шуугилдлаа. Гэтэл санаанд оромгүй зүйл болж багш миний дэргэд суух хөвгүүнийг босгож шинэ охиныг суу гэж тушаахад ангиар дүүрэн өө гэж уулга алдах хадаад явчихв.
Би багшийн энэ гинтийн шийдвэрийн цаад санааг нь тааварлах гэж эвэр хүрээтэй шилийн цоолох шахамширтэж оюун бодлын өрөмдөн давшилахад өөдөөс нэг л нууцлагаар жуумалзав. Юу ч ойлгосонгүй. Тэр ширээн дээр цүнхээ чулуудснаа дахин нэг бох гаргаж зажиллаа. Цүнхээ ухаж нууларсан дэвтэр таглаан зажлагдсан хідэн бал чулуудаж орхиод над руу дөхөж "Одоо ямар хичээл орох юм?" гэж буйлныхаа завсраас бохоо хайж байгаа мэт хилээ булталзуулан асуухт нь тэрнээс нялуун гулигдэс шиг үнэр ханхлав. Чухам юуны үнэр юм бүү мэд. Харин надаас үсний ангижруулагч, чигшүүлэгчийн заримдаа ээжийн сүрчиг үнэртдэг. Бусад октоос мөн том болох гэж ядсан үнэр үнэртдэг. Харин тэр бохирдсан нэл хүүхдийн үнэртэй юм гэж хоромхон зуур дүгнэв. Утга зохиолын хичээл гэхэд "Навш гэж уйтгартай үздэй" гэж бохоо үлэн эргэн тойрноо харлаа. Тэр үнэхээр бүдүүлэг увайгүй юм гээч хэмээн би дотроо уулга алдавч. Цагтаа яруу найрагч байсан Ахмад багш хичээл заана. Юм бичих шаардлагагүй. Өөрөө догдлон уярч шүлгээ уншихт нь сэтгэл хөдлсөн янзтай өөдөөсөн ширтгэд хангалттай. "Хичээл хэд гэж тарах юм?" гэж яаран асуухт нь би тэрнтэй цаашид яриа байтугай замч нийлэхгүйгээ ойлгов. Хичээлийн явцад би тэрний дэвтэр нь нугларчихсан, бал нь мэрэгдсэн, цүнх нь ханзарсан, нусны альчуур нь бохирдсон, дөрөмт хувцс нь үлэн хэртэй байхыг анзаарлаа. Бүгд л ажигласан бололтой тул түүнийг өөрөө ч мэдээгүй сонсоогүй байхад нь охид доожагүйчүүдийн игнэнд оруулчихав. Мөн над руу харамсангүй харж "Яаж чи тэрнтэй энэ жилийг барна да?" гэж шоолцоолоо. Харин тэр энэ бүхнийг тоож байгаа шинжаалгаа над руу нийлүүн онцгүй үнэртэй биеэрээ ойртож ямар уйтгартай хичээл ордгийг чөлөө авахтаа хинт хандах, хоцорвол ямар шийтгэлтэйг, мөн хичээл тарахаас өмнө оргон зайлбал ямар хариуцлага хүлээхийг шалгав. Би тэгж үзээгүй болохоор мэдэхгүй юм. Ингээд чи өмнө нь сургуульд явж байсан биз дээ гэж гайхаж тасран асуутал олс шиг бүдүүн сүлжсэн өтгөн үсээ мөр дээгүүрээ шидлэн тунгалаг хар нүдэрээ нухацтай ширтэж ямар нэгэн нууц дэлгэх гэж байгаа мэт сорвтой долоовор хуруугаар "Наашир" гэж дохихот нь ховстуулсан мэт чихээ аманд нь наахад халуун амьсгаагаар төөнөн байж "Нэг жил сургуулаас унтсан юм аа. Хинт ч битгий хэлээрээ. Хэлвэл гэснээ хоолой хэрчиж байгаа дүр үзүүлснээ найзал гэж бодоод хэлж байгаа юм шүү гэлээ. Цаашид тэрний ааш авир захирангуй аятай болоод ирэв. "Алив чи гараа цаашаа номоо өгдөө. Угаалгаа өрөө зааж өг. Миний нууцыг задлбал" гэж бяцхан сүрдүүлэгч төрхөө харуулж тэгснээ мөрөөр найзархан тэрч намайг ёстой алмааруулж гүйцлээ. Харин хөвгүүд тэрнтэй ярилцах гэж төгөхөд эмгтээлэг өнгө аясаар ярина гэж би тэрнийг хов живийн их ундраг болсон огтод бэлдууч, алцгар, муухай үнэртэй бохир гэж шивнэж амжлаа. Хичээл тарах хонх дууртал тэр хөлөөс авчуулж байж ядах ба дуугарангуут нь хамгийн түрүүнд цүнхэндээ хамаг юмаа замбраагүй чихэж аваад үндийснөө. "Танаа хаана юм?" гэлээ. "Хоёрдугаар дүүрэгт" гэж удаан хөдөлгөөнтэй би цүнхээ тэмтрэнгээ хариулахад "Хамт явъя. Манайх бас хоёрдугаар дүүрэгт" гэлээ. Би нэр төрөө эрхэмлэн тэрнтэй эхний өдрөөс хэлхэлдэн явхаас ичиж шууд татгалзав. Тэр гараа хаяснаа. "Өөрөө л мэд" гэснээ цүнхээ шүүрэн гүйх шахам гараад явлаа. Надад тэрний байгаа бүхнээ хуваалцдаг зан нь таалагдсан. Анх танилцсан хүндээ би л бохоо хуваалцахгүй, мөн элен далангүй байж чадахгүй. Оройн би хөзрөөр мэргэлв. "Мишельтэй найзлах уу, байх уу? Шидэт хөзөр минь хилээч надад" гэж шившиж эргүүлбэл нөхөрлөл мөн үхлийн бэлэг тэмдэг буулаа. Уг нь ийм үед ээж авдаа хоолны ширээний ард сонирхуулж санал бодлоо хуваалцдгийг кинон дээрээс олон удаа үзсэн ч надад хизээч тохиохгүй нь харамсалтай. Харин миний нөхцөл ойр ганцаартвал зочны өрөөний ширээн дээр хөзөр дэлгэн ийн хідэн цаг суулаа. Шөнийн 11 цаг болсон атал эцэг эх минь ирсэнгүй. Сургууль гэр хоёрын хооронд алхахад 5 минут зарцуулах ба би замаараа нарийн боовны мухалгаас алимтай зүсэн билүү жүржин шүүс авч уудаг заншилтай. Тэхийн тул арай эрт гэрээсээ гарах хэрэгтэй болдог. Нарийн боовны мухалгийн цонхоор ажилдаа явах томчууд хичээлдээ ярах сурагчдыг харж сунгаа зүсэн билүүга идэж суутал "Хөөе хинэ" гэлээ. Тэгснээ дахиад л "Хөөе хинэ" гих дуу гарахаар нь эргэн харвал Мишель цагирган боов барьчихсан дэргэд ирээд "Явъя, хоцорлоо. Юунд тухлах дуртай юм?" гэсээр гараас татан хаалга руу чирж "Өглөөний цагаа уугч зав гарсангүй. Чи хідэд басдаг вэ?" гэлээ.
Би бүх юмаа хийж амжаад гарахад хангалттай цагаа тооцоолж босдог. Гисээр тэрний алхааг гүйцэх гэж хичээв. Тэр цагирган боовоо эдэнгээ ямар хурдан алхдаг гэж. Чи дүүгүй юм байна. Ингээд манай ангийн хамгийн зөвүүн нь хинбэ? Бас хамгийн тэнэг нь. Анги болгонд хамгийн нар байдаг да. Миний бодлоор чи хамгийн ганцаардмал нь. Гэхэд зэрэгцэн явж исэн би зог тусаж, харин тэр яагаад тэгж бодсноо үргэлжлүүлэн ярьлаа. Чамд хэн хэлсэн юм? Гэж бухимдан асуухтаа өөрийгөө ганцаардмал харагдуулахгүй хичээдэгч үнэндээ ангийнхан бүгдээр л мэддэг байж шүү дээ гэж бодоход гол зураад явчихв. Хүн өөрийнхөө хүлээн зөвшөөрхийн аргагүй үннийг нуух гэж хичээдгийг хэн нэгэн мэдчихвэл үхмээр санагдлаа бачуурдаг гэдгийг тэр үед анх мэдэрч илээ. Миний алхаасаарч итгэж ядсан нүдээр тэрнлүү харахтаа хин тэрэнд миний тухай ийм хурдан хэлж амжваа гэж гайхаж цөхөв. Хин ч вшээ. Харахтал харцанд чинь тодорхой байна. Чи чөлөөт цагаараа юу хийдэг вэ? Гэж бодлыг минь уншсан мэт ярих түүнийг миний тухай хитрхи их зүйл мэдэх юм шиг аашлахт нь дургүй хурч. Ганцаарддаг. Гэж уцаарлан хэлтэл гараа сатхан хоёлаа гүйээ хоцорлоо хичээл дараад хамтдаа явж бай гэж ямар ч гим хоргүй цайлганаар хэлэхэд түрүүн бухимдсандаа ичлээ. Тэр ёстой л амныхаа зоргоор чалчиж өглөө. Хуучин ангийнхаа хүүхдүүдийн тухай надад огт хамаагүй зүйлийг ярихт нь сонсохоор алхааг нь гүйцэх гэж баггүй сандрав. Тэрнийг нэг алхахад би хоёр алхах жишээний алхааг нь гүйцэд төрүүлэх гэж шогшохдоо хин нэгэн гөрвөл шиг биетэй нүдний шилтэй суу тухаантан хүүхдийн хинэрхлийн тухай сонсох гэж хичээлээ. Би анх удаа бусдын хэрэгт тэгтлээ их дурлаж, бусдын хэрэгт дуралтал сонирхолтой ярьдаг хүнтэй учирч байгаа нь тэр байжээ. Сургуулийн үүдэн дээрхэд би аргашаа нэг ухрав. Тэрнтэй хамт орж харагдахаас итсэн хэрэг. Гэтэл тэр миний өөдгөө санааг огтоос тааварлсан шинжгүй эргэн харснаа гараа хөтөл гэж сарвайхт нь балчир байхдаа аав ээжийнхээ гараас хөтөлж байснаа саналаа. Дотн дулаахан мэдрэмж төрөв. Магадгүй би хин нэгний гараас хөтөлцөж явснаа лав санахгүй. Эсвэл миний хит их гүжүүд зан аз жаргалтай бүх мөчөө үргэлж үгүйсэгдгээс болсон байж ч магадгүй. Тэр миний тэнэгэлцгийг гайхснаа дахиад л гараа өг гэсэн шиг дохихт нь би гараас натглаа. Алганы хонхроос нь халуу төөнсөн жижигхэн гар миний гараас тас атгахад ээждээ хөтлүүлсэн хүүхэд шиг чирэгдэх нь холгүй сургуулийн хонглоор гүйхтээ иймхэн зүйлээс ч гэсэн хүүхэд насны баяр хөөр амсаж чадаж байгаадаа баярлан инээмсэглэв. Тэр яг ээж шиг бас тоглоомын талбай дээр тоглож бохирдсон 5 настай охин шиг би явж явна. Одоогоор ингэж л дүгнэх байна. Мишель хүүхдүүдтэй яагаад ч юм ахмад мэт эсвэл эгчэрхэж харьцаж зөөлн тушаахаа ястаагаар буулган авахтаа гаргууд нэгэн ажээ. Надаас залтай юм хэмээн тэрнийг ажиглан суухтаа өглөөхөн атгуулсан гараа харахад найзтай болсон юм шиг мэдрэмж төрөв. Мишелийг би өглөө бүр нарийн боовны мухлагт зүсэн билууга эдэнгээ 5 хором хүлээгээд ирэхгүй бол шуудхан явна. Тэр шуурах шиг орж ирээд цагирган боов авч амандаа зууж гараас минь хөтлөөд сургуулийн зүг гүйн. Гүйнгээ өглөөний цайгаа ууж өчигдөр шөнө болсон зарим зүйлсээ ярина. Би өмнө нь цагаа тооцоолж гардаг байсан учраас цаг хоромтой уралдах сэтгэл зүйн төгшүүр хийгээд хөгжилтэй мэдрэмжийг огт мэддэггүй байжээ. Хонх дуугархаас өмнө амжиж ангидаа орох ямар хөгжилтэй гэж санана. Бид ширээний ард нисэх шахам очиж суугаад илгээ хөштөл инээцгэн. Заримдаа намайг гэрээсээ гарч ирэхэд хэдийн ирчгсэн цагирган боов хурундаа эргүүлэн зогсож байна. Би үүнээс хойш арцтай цагирган боовонд дуртай болж нимбэгний ундаа уудаг болов. Хичээлдээ ирсэн болж арга цаах түүний өмнөөс заримдаа ичиж үхэх шахагч хичээлийн цаг түүний ачаар хормын төдийд өнгөрдөг байлаа. Тэр заримдаа сүүлийн цагийг таслаад явахдаа намайг хансий гэж ууггүй шална. Сүртэй юм бэ гэж ятгана. Даалгавраа хийгээгүй ирэх инүүхэнд бүр хийдгүү гэвэл онно. Завсарлагаанаар санд минь даалгавраа надаас суулна. Тэгж суухтаа өснийхөө үзүүрийг амандаа зууж гүн ухаантай шиг төвлөрснө. Би энэ бодлогыг огтхон ч ойлгохгүй байна. Энэ үсэг тоо хоёрыг хэн холж хутгадаг байна? Ёстой чөтгөр алгад. Гэд дэвтрээ түлхэж орхиод надад дүүнэрийнхээ тухай ярих гэж намайг сонсгох гэж оролдох нь хүртэл надад хэдийн ядаргаатай санагдхаа болжээ. Нэмэртэн дэвтэр нь үргэлж алга болох ба дэвтэр дээр хоолцоо асгаж бүр хуудсыг хуу бадсан байх ба үргэлж багшид загнуулавч маргааш нь яг хിവэрэл байна. Зэмлүүлж байхдаа ч инээж чаддаг нь бусад сурагчдын игдүү дургуутслыг дээд зэгт нь хүргэж биднийг нөхрөлийнхөө хүрээнээс аль хэдийн гаргасныг хожим мэдэж билээ. Тэрнээс дэвтэр чинь яагаад урагдсан бэ гэж асуувал тэр би бишээ дүүнэр
гэж тайлбарлахыг сурагчид сонсоод пэр хитл инээдэг байлаа. Хамгийн инээдтэй нь өөрийн анги даяараа шоолон инээхэд дагаж инээхийг яана. Би тэрний гараас угзарч "Тэнгээ чамайг шоолж байхад яагаад инээгээд байгаа юм бэ?" гэвэл "Хөгжилтэй л байна штэ. Эднэр дүүгүй юм уу?" гэж тэднийг шоолонгуй тойруулан харах нь өөрсдөө та нар инээдтэй байна гэх шиг тохуутай харагддаг. Дүүтэй хүүхдүүд зөндөө бий. Гэхдээ чам шиг ийм салан биш. Тэгвэл дүүнраа жинхэнэ утгаар насардгүй, өсгөхт нь үүрэг оролцоогүй гэсэн үг. Чи яаж мэдж байгаа юм? Манад очиж үзэх юм уу? Гэж тэр хөмсгөө өргөн асуув. Хичээл дараад шууд явах уу? Гэж шивнэлдэж байтал багш биднийг анхаарлаа самбар руу хандуулах тэнхээтэй байна уу залуу ахвайнар минь гэхэд хүүхдүүд дахиад нэр хитл инээлээ. Ерөнхийдөө бид тусгаарлагдах тусам илүү дотн нөхөрлөж эхэлсэн билээ. Тэр анх төрүүлсэн сэтгэгдэл шигээ тийм онцгүй нэгэн биш гэдгийг сар хүрэхгүй хугацаанд нөхөрлөө танив.